2021 оны байдлаар 190 мянган орчим монголчууд гадаад улс орнуудад ажиллаж амьдарч байна. Эдгээр хүмүүсийн 80 орчим хувь нь өөрийн гэсэн орон сууцтай болох одоо байгаасаа амьдралаа дэвшүүлэх гэсэн анхдах зорилгыг өөрчлөн гадаад улс орнуудыг зоржээ. Гэвч гадаад таа монголчуудад ямар байр ах вэ? Найдвартай газар мөн үү? Төлбөрийн нөхцөл нь ямар вэ? Хинт итгэж хинээр хөцөлдүүлэх вэ гэх мэт олон асуултууд нь хүссэн байраа олж авахд хүндрэл учруулж цаг хугацаач их шаарддаг. Зорьсон хүмүүс өөрийн хэрэгцээ шаардлагад нийцсэн байрыг алсын зайнаас олж судлаад санхүүгийн хувьд ачааллыг хуваан төлөх боломж тун хомс. Тэгвэл гадаад тагаа монголчуудынхаа энэ хүү хэрэгцээг оновчтой хийгээ зохицоор нь шийдвэрлэж чадах Монголын санхүүгийн зах зээл цоо шинээр гарч ирж байгаа үйлчилгээг та бүхэндээ танилцуулъя. Энэ бол Investcor Leasing, TDB Leasing хамтарсан гадаад тагаа монголчуудад зориулсан iLease орон сууцны лизингийн үйлчилгээ. iLease үйлчилгээ нь уршлагын төлбөр хамгийн бага богино хугацаанд лизингийн үйлчилгээ юм. Энэхүү үйлчилгээний нэг том давуу тал нь та уршлагаа төлж гэрээгээ байгуулсан бол байраа бусдад түрээслүүлэх, гэр бүлийнхээ амьдруулах гэх мэтээр өөрийн хэрэгцээнд ашиглахад нийлдэлтэй байх юм. Таны худлаа авч буй байрны гэрчилгээ лизингийн хугацаанд iLease-ийн нэрээр байх бөгөөд төлөлт бүрэн дууснаа дараа таны нэрээр шилжих болно. Одоо харин та бүхэндээ орон сууцны лизинг болон ипотекийн зээлийн хоорондох ялгааг давч тайлбарлан харуулъя. Ипотекийн зээлийн үйлчилгээ нь уршлагын төлбөр 30%, эргэн төлөгдөх хугацаа 360 сар зөвхөн төгрөгөөр зээл олгогддог ба өөр орлогын харьцаа 45% зөвхөн Монгол улсад оршин суугаа иргэдэд олгогдох юм. iLease орон сууцны лизинг нь уршлагын төлбөр 20%, сарын хувь 0.7-аас 1.5%, эргэн төлөгдөх хугацаа 36 сар. Ам доллар, евро, йенэр зээл олгох боломжтой. Өөр орлогын харьцаа 60-80%. Хамгийн гол нь гадаад суугаа Монгол иргэд маань хамрагдах боломжтой юм. Тэгэхээр та дэлхийн хаан ч байсан орон сууцаа сонгож iLease-ийн имэн цахим хуудас нь лизингэд хамрагдах хүсэлтэй илгээнэ. Харин iLease-ийн имэн таны хүсэлтийг судалж хүссэн байраа худалдаа авах тань туслах болно. Бид үйлчлэгч бүрийнхээ онцлогоос хамаарч тухайн хүн тохирсон шаардлагыг тавьдаг ба ерөнхий шаардлагуудыг танилцуулъя. 21 нас нь хүрсэн байх. Гадаад улсад ажиллаж амьдардаг Монгол улсын иргэн байх. Таны оршин суугаа улсад Монгол улсын ичин сайдын яам байрладаг байх. Цалингаа өөрийн дансаар авдаг тогтмол орлоготой байх. Харин та лизингэд хамрагдах цахим хүсэлтэд илгээхдээ дараах бичиг баримтуудыг бүрдүүлнэ. Сүүлийн 1 жилийн цалингийн дансны хуулга, оршин суугаа байрны түрээсийн болон эзэмшлийн гэрээ, эрхэлж буй ажлын газрын тодорхойлолт. Мөн ийм Монгол ягаас дараах материалуудыг бүрдүүлэн илгээнэ. Иргэний үнэлэлтний лавлагаа, гэрлэлтийн лавлагаа, нийгмийн даатгалын шимтгэл төлбөрийн тодорхойлолт, үл хөдлөх хөрөнгөтэй хэсэг лавлагаа. iLease гэмээр дараах 5 алхмын дагуу таны хүсэлтийг шийдвэрлэх болно. 1-р та манай хамтран ажиллаж байгаа байрлан компаниудын байрнаас эсвэл дурын байраа сонгоно. Бид дээрх компаниудтай хамтран ажиллаж байгаа бөгөөд хэрэг та эдгээр байрнуудаа сонгол хүүгийн хэмжээ бага байх болно. 2-р та лизингийн материалаа бүрдүүлэн цахим хүсэлтэд илгээнэ. 3-р iLease-ийн баг таны хүсэлтийг судалж ажлын 5-7 өдрийн дотор лизинг олох хэсэг шийдвэрийг гаргана. 4-р холбогдох гэрээнүүдийг хоёр тал байгуулна. Ингээд эцэст нь та байраа хүлээн авна. Бидний үйлчилгээ төргийн шурхаа мөн найдвартай байх болно. iLease нь гадаад тагаа монголчуудад энэхүү боломжийг олгохоос гадна олон талд оролцогч талууд буюу барилгын компани, үйл хөдлөх хөрөнгийн зочлол, бартерийн компаниудад богино хугацаанд эргэлтийг үүсгэж шинэ борлуулалтын сувгийг бий болгох давуу талыг олгож байна. Өөрийн гэсэн орон сууц, үйл хөдлөх хөрөнгө гэдэг бол таны эх орондоо, ирээдүйдээ гэр бүлдээ оруулж буй хамгийн том хөрөнгө оруулалт байх болно. iLease гэмээр дэлхийн монголчуудаа дэрэгдээс нь дэмжээ.